Аа нөхөр мөхөр одоо надад хэрэггүй болсон лээ. Гомбын олон цогоор л амьдрал зүгээр. Намайг хандвал нохой саад дээ. Тэгээд нэг хар юм олоод авчин. Тэгээд тэрнийхээ хойноос нэр гүгээл гүгээл гүгээд тусам нөгөөх нь давраалын давраалан тэгэл нэг өдөр тэгэл алга болчих. Тэгэл хэдэн хоног шөнөөр өнжөөд тэгэл тэрнийхээ төлөө одоо яаж байгаа бол хаана очиод үхсэн юм бол энэ тэнд одоо яасан юм бол ийсэн юм бол хүн зодуулсан юм бол яасан юм бол одоо хоол идсэн юм бол хоолтой юм бол хоолгүй юм бол юм идсэн юм бол гэх. Өө бөөн ганц толгойн зүгээр өвчин болно зүгээр. Тэрний хооронд зүгээр хоол идэх зүгээр хамаагүй хамаагүй.